Тэгэхээр хост манайхаа бид нар энэ тоглоомыг олон жилийн өмнө бид нар тоглосон байдаг. Тийм ээ. Энэ бол бидний хамгийн сайн мэд тоглоом болох. Бидний YouTube channel-ийн хамгийн эрэлттэй үзэлтийн тоонд 100% багтах нэг туршмжлэг болох Балтыг өнөөдөр хэдүүлээ тоглох гэж байна манайхаа. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ энийг компьютер дээр тоглох болно. Тэгэхээр энэ нь болохоор бидний тоглож исэн өмнө нь тоглож исэн тийм пиксел дүрслэлтэй тийм балди биш. Тийм энэ бол зүгээр л балди. Окей. Тэгэхээр энэ балди болохоор яг яадаг вэ гэхээр аимшигхийн төрөлд орон за тэгэхээр ерөөхдөө 3D маш гоё дүрслэлтэй за тэгээд 7 одоо ингээд chapter 1 2 3 4 5 гэдэг. Тэгээд өнөөдөр хэдүүлээ энийг тоглох гээ болно. Тэгэхээр ямар ч хэлсэн өнөөдөр хэдүүлээ шууд эхэлцгээе. Би амар айцсан байна л да. Яг одоо би бүр амар айцсан байна л да. Гэтэ та бүхэн бас надтай хамт айгараа гэж хүсье. Тэгээд хэдүүлээ дээ ингээс сонгоо төлж болно. Гэтэ хэдүүлээ шууд шарт 1-ээс нэхэлнэ манайха. Уу! Балди ёо. Фантастик. За фантастикийн сонгоод. Уу, плей. Плей. Oh my god. Би хаана вэ? За би shift-ээр л гүйж олдгийм юм байна. Oh my godness. Oh my god. Oh my godness манаха. Йо. Энэ ягаад бичлэгэн дээр жоохон гацч харагдаад байна. За. Тэгэхээр хэдүүлээ. Ийм аимшигтай байгаад та бүхэн харж байгаа байх. Тэгээд ямар ч хэлээ байсан. Энэ яаж Аспесээ дээр харж байгаа юм. За. Аа, болди. No running in the halls. Oh no. No running in the halls. 15. Oh no. No running in the halls. Yo! Detention for you. When will you learn? Yachua. Юу вэ? Юу бэ? No balti. За. Ингээд ихний тоглолтонда бол balti! Йоу. Тэгэхээр энэний зүгээр хэдүүлээ great болгочихээ арай. Дуулаа тэгэл үтцгээе. Оо, одоо шууд X дээр дараа skip бүр амар халууцаад байна. Yes, coin. Нэг аваач. Йой. А, дат маус нэгрээд орч авт юм. Йоо, манаха. Я. 2. Э, ёо. За чи болоо. Би ч одоо үнэхээр. Хэцмэргүй. 2. 3. 4. Go. That's great. Би чамаг үнэхээр үзээ ядчих шүү. Чама үнэхээр үсээд чээ шүү. Балтай хачч ба. Oh my godness. Би бүр сандраад эхэллээ манайха. Уу! Ош өтер юм би. Running in the halls. За. Тэнтэг зоос байна. И балти. Ай.
Балди гараад ирсэн шүү. Оо, Балди! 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 Оо! Тоглосон заяа би. Йо, Балди. Оо, Балди л доо чи. Брокен бүр юм бид нэс. Great. Окей. Оо. Фу! Оо! Зүгээрээ. Хөтөлөө чадах болно. Fatal error гш. Чимээ өөрөө зүгээр error мэдв. Гэтэл энэ бол ботсноос бол нэг тийм аимшигхийн бол надад бол нэг санагдахгүй байна. Гэхдээ та бүхэнд сод авна. Сото би бушаал тими өрчлөө. Бушлаараа би ерөөсөө контролын мэдгүй л дээ. За, Балди. Чи нана бэж нь анда. Чи зөв нана бэж лээ зөө. Гош хөт сот. Балди. Оо. Гурван ноутбук цуглууллаа. Зүгээрээ хэдүүлээ бүгднгийн цуглуулна заяа. No! Энэ дэс цуглуулаад байдаг ус чи одоо зүгээр өсрүүлдэг болчихсон. Where's Balti? Ойлгүй. Balti! На холт ч юм уу. Энийг юу сан хэрэгтэй үед юу ашиглт юм байна. Саний соодыг бол. Юу Fortnite-ийн саний юм бэ? Аа, Балди зинд явж гин үгүй. Би ч юм уу очихгүй Балди. Чи өөрөө ганцаарал наана бэ. Би ч юм уу өнөхөр очихгүй. Йо, би сайхан авчихлаа. Йо, бол игүй. Буцахгүй л болох байлаа. Йо, Балди ячиж байгаа. Фуу. Аа, заас. Аливаа 2 доллар хүрээчтэй. Би дахиад нэг сонох хэрэгтэй байна. Нуу нэг хаалт дээр гадрил. Ах яач чи. Я бол ийг. Чи муу зэт чи. Йоо, юм байна, байна тийм бэ. Отос. Оо, сок алт. Оо! За, тоож тааж ирэхгүй дэ. Бал яаж төглөө дэлгэц болно гэдэм. Саарлаад хэлдэг, саарлаад. Тэгээд ер нь бол Йо, Балти сайн надтай бүр амир өрт. No! Аа! Уу, би чад тоглохгүй. Уу, цутаа гараа, цутаа гараа. Чи солилоор би чамтай тэгж тоглохгүй. Би урдаас Балти гараад ирээсэ. Йо! Балти.
Oh my goodness! Woo! Baldi. Woo! Босод хэдэн ноутбук нүүд нь хайчсан юм бэ? Хэлж өгөөч ээ. Учир шалтгааны тайлбарлаач ээ. Нөгөө хэдэн ноутбук нүүд нь хаана байгаа юм бэ? Оо! Юу Minecraft үүнд? Овсоод. Би ч юм гавна заяо. Уу! Алдый өрөөдөр. Оо, ашгууд энд нэг ноутбук байна. Хаана вэ? Хаана вэ? Маш балдый. Май! Ингээд над дээр ирээр юм дөө. Хүү! За одоо цаадахчаа. Өрөөдөр. Май! Гэс нэг бодё. Болдё. Хүү! 5 ноутбук. Хоёр л үлдсэн шүү манайхаа. Энэ соодны машин гараад ирээч плиз. Хүү. Оо, баалт дураад эхэллээ. Йоо. Хүү. А шууд соодны машин. Аа, хоёр ноутбукийг би олмоор байна яг одоо. Яаралтай. За, там хоёр. Там хоёр зүгээр явна шүү. Баалт хаана хараад байна? За, за, чи зөөлөө. Тэ өөр ингэ намайг харахгүй дутаачж байгаа байхгүй юу? Ээ. Чонд тэгэж ярьцгаа. Хүү. Bald is unreal бисэг үнэхээр бас гоё тоглоом болж байна. Чадсан байна. И хаан дуурад энэ болдё. Болдё. О. Биш та. Йоо, болдё сай хаан дуурадсан бэ? О, тэнд шүү дээ. За яг хаа ч наа бэж л зөө. Би над шум цохоод байгаа юм чинь хуглаа ичин шүү. Өтөө моорой. Там хоёр явах гэтэн. И! Ма! Холд баалтий зөөё. Зүр холд. Зүр миний амьдралаас төнөл. Ийш явна. Ийшээ баалтий дуурч шүү. Ийш явахгүй. Уу! Алуу надад зоос ирэхтэй энэ сод авах. Хаанаас ирэх гэж байна? Ии! Болди би чонд өндөд харцмаар гонтхүү. Чи зүгээр явчихдаггүй. Миний амьдралаас тэнэлтхүү. Шамс зүрхгүй. За. Тийс солир. Чамд тоглохгүй.
Оо! 1 2 3 4 Йоо! Би солил. Аа, баалт тэндээс ирж байна. Оо! Йоо, нөгөө 2 өрөө хайчихваа. Би ихсэрэгт муучрлаа. Сайн уу? Биш явахгүй. Оо, хэдний ноутбук гэн? Зураган ноутбук шүү манайхан, 7 удахгүй хүрлээ. Илүү хурдан болчлоо цаатахчаа. Шугамныхан дүүн. Элвэ, 7 удах нь хаана байна аа? Солилор. Э. Хаа нэ болд. Йо! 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 О май годнес. Кредит дээр нараа хдүүлээ. Йоо! Биний үнэхээр тааж тоглоомор гоо. Биний зүгээр map-ыг харчмаар байна. За. Ганц тоглочих уу? Аа. За, боли. За, тэгээд энэхүү бичлэгийн маань үдсэн та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд ямар ч байсан өнөөдөр хөтөлөө Baldi's Basics, шээ Baldi's Unreal Basic гэдэг тоглоомыг өнөөдөр хөтөлөө тоглолоо. За, тэгээд Chapter 2-ыг та бүхэндээ надад тоглоулахыг хүсвэл лайк мөн subscribe дараарай. За, тэгээд би ямарч ирсэн chapter 1-ийн chapter 1-ийг давж байгаа одоо ингээ үсгийг хүсэх юм бол Markiplier гэдэг хүнээс одоо ингээ үзээрэй. За, тэгээд тэр хүн бол ингээ бүгдийг цуглуулад яадсан байдаг. За, тэгээд би угаасаа 7 ноутбукийг цуглуулсан жигсэндээ ерөөд гарч чадахгүй, угаасаа би болт дээр угаасаа тэр хүн ингээ 3 хаалган дээр очиж тэгээ гурвалангаар ингээ харах гэж оролц. Тэгээд 3 хаалган дээр заавал очиж гард юм байлээ. За, тэгээд ямар ч гэсэн би угаасаа 7-оор ингэ цоглуулсан гэсэндээ гарч чадахгүй учраас энэ хөвчтгийг минь үзэн баярлалаа. За, тэгээд дараагийн балдын юмслэх хөтөлбөр chapter 2-ыг тоглох болно. За, тэгээд баяр та хүсэжтэй. Bye bye.